Халах Дөрвөн аймгийн зүүн хязгаар төсөц, Сэцэнхан аймгийн Хурцхан төвдөнгийн гошуу, агуу их Югзүр хотогтын шавь нутаг. 1923 оны засгийн газрын 38 дугаар тогтоолоор Хурцхан төвдөнгийн гошууг Зотолхон уулын гошуу болгож 1924 оны хавар тус гошууны анх дугаар хурал зохион байгуулагдаж Баян цогт Баян уул, Эрдэнэцагаан аваа гэсэн 3 сумтайгаар байгуулж 1925 оны 5 дугаар сарын 29-ний өдрийн засгийн газрын тогтоолоор Югзүр хотогтын шавьийг Эрдэнэцагаан уулын хошуу болгож зүүн төв гэсэн 2 сумын төвтөөгөөр байгуулсан байна. 1942 онд шинээр байгуулагдсан Явхлан Чарга аймагт Зотол урт зэрэг сумыг шилжүүлж 1961 онд сумыг нэгтгэн Эрдэнэцагаан гэж нэрлсэн төвхтэй байдаг. Хатгин төмний нутаг Эрдэнэцагаан сум нь илүү нугалмт үзэмчин шилмэл үйлдвэрийн хоныг өсгөн үржүүлдэг. Газар нутаг нь тал хэрийн бүсэд оршдог учраас сөд өвс, царван, бонго зэрэг ховор эмийн ургамлууд олноор ургадаг. Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын засаг даргын тамгийн газар нь 33 хүний бүрэлдэхүүнтэй төрийн үйл ажиллагааг явуулж байгаа бөгөөд засаг даргын орлогч 8 багийн засаг дарга нийт 10 улс төрийн албан хаагч, төрийн захиргааны 14 төшмөд, төрийн үйлчилгээний 9 ажилтнтай төрийн үйл ажиллагааг ард иргэдэд чирэгдэлгүй тэгш сайн хөргөн ажиллаж байна. За 2018-аас 19 оны Үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд бол өнөө жил манайд сумын 4 хадлангийн салаа компани ажиллаж байна. Энэ компаниудаас бид гэрээгээр 6,000 орчим боодлог буюу 100 тонн өвс бэлтгэж өвлийн нөөцийг бэлдэж ингэж ажиллаж байна. Эрдэнэцагаан сум нэгдсэн халаалтанд орох ийм болцоо нөхцлөөр хангагдах юм аа. За бусад үйлчлэлийн бэлтгэл ажлуудыг бол засвар үйлчлэгээ байгууллагын ажлуудад бүрэн дүүрэн гүйцэтгэж дууссан байгаа. Төр захиргааны байгууллага үйл ажиллагаагаас сурталчлах төрийн албаны нээлттэй өдөрлөг инхүү эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн манай Эрдэнэцагаан сумдаа бас ингээд уламжил болоод явах зохион байгуулагдж байгаа энэ сайхан нээлттэй өдөрлөг төрийн үйл ажиллагааг түмэндээ өргөх, төргөн шуурга хүргэх, төрийн үйл ажиллагааг таниулах энэ сайхан өдөр маань өнөөдөр ингээд сайхан зохион байгуулагдж байгаа. Бид бүхэн баяртай байна. Та бүхнийгээ хүрэлцэн ирсэнд баярлалаа. Энэ өдрийн үйл ажиллагааг тохиолдуулаад төрийн албаны үйлчлэгийг бас ард иргэд таниулах, сурчлах зорилгоор мөн хил хамгаалах туслах хүчний зөвлөлгөөс Эрдэнэцагаан сумын 8 багийн ард иргэдийн хандиваар Эрдэнэцагаан сумын хэдийн цэргийн ангидаа 8 очиг бас ангидаа бас 8 очиг инхүү бас хандиваар тусламж үзүүлж байгаа. За ингээд манай нийгмийн хамгааллын бодлогоос хэрэгжүүлж байгаа 2 том төсөл хөтөлбөрүүд байгаа. За энэ нь болохоор аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр тусгагдсан. За энэ болохоор өрхийн хөгжлийг дэмжих гэдэг энэ нийгмийн бодлогын бодлогын хилцээс хэрэгжүүлж байгаа. За манайхтай хамтраад манай сумын нийт сумын засаг даргын мөрийн хөтөлбөрт сонгогдсон тухайн жилдээ хөгжүүлэх ёстой өрх гэж сумын засаг даргын ажлын хөтөлбөрт ордог байгаа. Олон сайхан үйл явдлууд давхацсан өдөр байлаа. Аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрийн хүрээнд Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын 4 иргэнд өргөө цагаан гэр гардуулах ёслолын ажиллагаа болж сумын удирдлагууд эзэд нь хүлээлгэж өглөө. За ингээд сум орон нутаг мань ингээд намаа өргөө цагаан гэртээ болгож гисэн баярлаа гэж хэлээ та. Тэгээ би л ингээд өргөдлөгөөс эмэгтэй гэдгээр ингээд ингээд орон нутагтаа хийх зорилго бүлгээр ингээд ажил тусламж өдөрөндөө тусалж байнгын тэгж явна. Тэгээ сумдаа хэдэн жил амьдарч хэдэн хүүхдүүд аа? Би 4 хүүхэдтэй. Сумдаа би ингээд 42-тэй амьдарч байна та. За өнөөдөр бас сум орон нутгаас өргөө сайхан гэр олголоо. Тэгээд өнөөдрийнхөө сэтгэлээс үзэгчтэй хуваалцааж. За би
Эрдэнэсаgaan сумын 8 дугаар огийн иргэн өндөр настан галчингийн бөөрөнхий гэдэг өгсөн байна. Би өнөөдөр ингэж одоо төр засаг өмнө ингэж намайг сайхан харж үзэж яаж байгаа гэвэл маш их баяртай байна. Эмээн одоо баярлсан талхсан бүх ард түмэн төр засагтаа илэрхийлье. Тэгээ хойштоо одоо ажил намжилттай эргүүлэнг сайн сайхан нэг хүсье өрөөж доо бүх ард түмэн төр засагтаа. За таны ингэр дээр бол одоо маш олон одон тэмдэг ялалзж байна. Тэгэхээр та бас төр засагтаа тийм ээ одоо хэдэн жил алба хааж ямар албан зүтгэж би Эрдэнэсаgaan суманда M8 өтгчээд 20 жил ажиллаад дүүртэй гарсан. Хэдэн хүүхдтэй та? 8. Тухайн суманд хилийн цэргийн тэг 146 дугаар анги хилийн бичигт бомбт зэрэг хил хамгаалах албад байрладаг юм аа. Манай Эрдэнэсагааны отряд одоо 82 жилийн түүхэн одоо ийм хилийн отряд аа. Монгол улсын хилийнхаа одоо зүүн хязгаарыг хамгаалж идэг ийм отряд. Тэгэд энэ отрядыг одоо энэ 82 жилийн түүхэндээ орон нутгийн осын согчд хил хамгаалах туслахч нэгшүүд ди оролцоотойгоор хамгаалж ирсэн юм түүхтэй. Энэ ч утгаараа 2016 оноос хойш бас бид хамтран ажиллаж орон нутгийн орсон согчд, орон нутгийн удирдлага, хил хамгаалах туслах хүчний гишүүд, малч төлөмжтэй нийлэн улсын хил хамгаалах үйл ажиллагааг хамтран явуулж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нэр улсын хил хамгаалтанд одоо дэмжлэг үзүүлж, хилжтийг одоо унлагтай болгож, хил хамгаалтад одоо дэмжлэг үзүүлж байгаа ийм одоо түүхэн үйл явдал өнөөдөр ингэ тохиож байна. Ингээд хилжтийн малчид хөдөлмөрчдийн одоо хамтын ажиллагаа улам одоо өргөцсөн гэж байгаа. Цаашдаа тэр өргөжин явж хил хамгаалтаа одоо зохион байгуулж ирнэ гэж итгэлс байна. Сум орон нутгийнхаа амар тайван байдлыг тэр тусмаа Монгол орныхоо халдашгүй дархан байдлыг ханган ажилдаг. Эрэлхээрээ хилжиддэн зориулж сумын иргэд өөрсдөө санаачлан нэг баг, нэг мотоцикл аянгурлуулж 8 багаас нийт 8 мотоциклыг хилийн зурвас дагуу албан үүргээ гүйцэтгэж байгаа заставын албан хаагчдад хүлээлгэж өгсөн. Энэ үйл ажиллагаанд хилийн дугаар ангийн удирдлага, бие бүрэлдэхүүн болон хандивын ажлыг гардан зохион байгуулсан 8 багийн засаг дарга нар оролцлоо. Орчин цагийн хил хамгаалах албан хилийн зэрэг байлдааны одонтог одонтой хилийн 0146 ангийн хамт олонд чин сэтгэлийн баярын мэнд төргий гэж бодож байна. Манай багаас гээд одоо Эрдэнэсаgaan сумын 2 цагаан баг, 2 дугаар сумын төвийн баг. Би өөрөө багийн дараа мэндийг амар сайхан гэдэг хүн байна. Баг маань сая 650 мянган төгрөгийг одоо 100-аад иргэд маань одоо хандив цуглуулж, өрдөөж өнөөдөр хилчтэд хамгаалах туслах аяны хүрээнд гэж амжилттай өрнүүлэн гардуулж байна. Энэ одоо энэ цаашдаа энэ Эрдэнэсагааны ард иргэдийн хандив гэдэг нь эх орны зүүн өмнөд хязгаарыг хилийн аюулгүй байдлыг хангах. Тэрсмаа энэ манай тал гэрийн бүс нутаг бол мал ихтэй. Хилийн торын байлгын хилчтэй маань унаа машин сайтай байвал одоо энэ цаг үеийн аюул хилд авах аюулаас урьдчилан сэргийлэх. Ер нь цаашдаа Монгол улсын хил дархан амгалан тайван байх одоо хүчтэй нөлөөлөх юм зүйл гэж бодож одоо иргэд маш их одоо сэтгэл дөөр одоо хандив гаргасан энэ одоо баг хамт олондоо бас багийнхаа нийт дарагддаг баярлалаа гэж хэлье гэж бодож байна. 18 онд бол энэ хил хамгаалтанд ард иргэдийн оролцоог хангах, нийт ард иргэдийг оролцуулах тухай хилийн тухай хууль заасны дагуу ард иргэдийн оролцоог хангах зорилгоор нэг баг нэг мотоцикл гэдэг аян зарлагдсан. Ингээд бүх багууд ард иргэдээ нийт өөрийнхөө бараг 90%-ийг хамруулж хандив цуглуулж тэгээ ингээд өнөөдөр одоо хэдийн 8 старт энэ хил хамгаалтанд зориулж ийм хурдан унаатай болгож өгдөө. Энэ мотоцикл унаа маань одоо олон километр замыг туулж хил хамгаалах ажилд их үүрэг гүйцэтгэн байх гэж найдаж байна. За өнөөдрийн төрийн албаны нээлтийн удирдлагын арга хэмжээнд нийгмийн халамжуулалтын газраас хэрэгжиж бодлого шийдвэрийг хүргэхийн албанд бол за өрхийн нийгмийн халамжинд дэмжлэг тусцаа зайлшгүй шаардлагатай өөрх иргэнд 4 одоо гэрийг олголоо. За мөн хөгжлийн бэрхшээлтэй 2 ахмад насанд 2 тэрэгэн цэрэг олголоо. За мөн хөтөлбөрийн хүрээнд бол за гэрээт малчин хөтөлбөр байгаа. За энийг бол төр засгаас болохоор төвд сууршиж байгаа ажилгүй малчдыг гэр бүлээр нь хөдөө аж ахуйн салбарт ерөнхийдөө одоо дадлахшуулах нэг журмаар төр засгаас одоо 100% эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг хамруулж хөдөлмөрийн өсний доод хэмжээгээс одоо гэр бүлийн хоёулангийн одоо
100% хариуцах. За нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олгогч малчин төр засаг буюу 50% уйлж ингэж одоо ажиллах баталгааг нь гаргаж өгч ингэж одоо дэмжиж байгаа. За мөн дараачийн төсөл хөтөлбөрүүд стартап буюу за гарааны бизнес ямар нэгэн бизнес эрхлэх сэтгэлгээтэй залуучуудыг за сургалтанд хамруулж үнэхээр энэ хүний санаа одоо сум орон нутагта одоо зайлшгүй шаардлагатай одоо яг тийм явуулах үйлчлэгээ бол энийг одоо төр засгаас дэмжиж одоо санхүүгийн дэмжлэг болгоод төсөл хөтөлбөрт хамруулах ийм одоо төсөл хөтөлбөрүүд одоо энэ жилийн хувьд хэрэгжиж байна. За мөн малжуулах төсөл байна. Манай сумын хэмжээнд малжуулах төслийн хүрээнд бол одоо энэ жил 6 малчин одоо малаа аваад хүлээлцүүлээ. За тухайн мал олгосон одоо малчны дансанд нь мөнгө шилжиж ингээд нийт 28 сая төгрөгийн санхүүжилтийг одоо манайхаа сумд одоо авч ажиллаад байна. За мөн ажлын байрны бий болох юм одоо төсөл хөтөлбөр байгаа. За энд бол манайхаас одоо 2 иргэн одоо авсан байгаа. 3 сая гээд нийлээд 6 сая төгрөгийн одоо төсөл хөтөлбөрийг хүлээж авсан байгаа. За мөн дараагийн төсөл хөтөлбөр хөгжлийн бэрхшээлтэй иргэний газар тариалан эрхлэх юм одоо төсөл хөтөлбөр байгаа. За энэ дээр бол манайх одоо нэг иргэн хамрагдаж ингээд тус төсөл хөтөлбөрийн өрөөнд бол одоо ингэж ажиллаад байна. За манай нийгмийн даатгалын тасаг нь төрийн үйлчлэгийг одоо ард түмэнд иргэдэд одоо чирэгдэлгүй төргөн шуурхаа үйлчлэх нийгмийн даатгалын хууль тогтоомжийг одоо иргэдэд сурчлах, таниулах зорилготой ажиллаж байгаа. 2018 онд нийгмийн даатгалын газраас одоо захин үйлчлэгийг нэвтрүүлэх жил болгон зарлалтай холбогдуулаад иргэдэд одоо гар утсанд нь одоо аппликейшн суулгаж нийгмийн даатгалын холбогдлолтой бүхэл мэдээлэл одоо тэр гар утснаас одоо харах боломжтой болсон байгаа. За мөн сайн дурын даатгалын үйлчилгээг бас захин банкар дамжуулан одоо бас хийх боломжтой байгаа. За энийг л одоо бид нар сум орон нутагта одоо энэ захин үйлчилгээг л нэлээд өргөн дэлгэр нэвтрүүлэн одоо ажиллаж байгаа. Манай сум бол 2018 онд 320 мянган мал тоолуулж түүний дотроос 42,800 адуу тоолуулж улстай адуун сүргээрээ тэргүүн байр эзэлсэн одоо амжилттайгаар одоо 18 оны өгцөн. Энэ одоо ажлынхаа амжилтаа баттгаж бид өхөн одоо энэ хүү үйл ажиллагааг одоо өнөөдөр сум орон нутагта зохион байгуулж байна. Энэ одоо онд бид нэр одоо нэлээдгүй бүтээн байгуулалтын ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Хаягжуулалтын тухай хуулийн дагуу сум орон нутгийнхаа одоо хаягжуулалтын үйл ажиллагааг 15 сая төгрөгөөр хийж гүйцэтгэлээ. Төв зам дагуу явган хүний 880 м орчим явган замыг одоо барьж байгуулж ашиглалтанд орууллаа. Мөн дээрээс нь 1 км бетон зам одоо барьж дуусгасан байна. За сумын төвд камержуулалтыг одоо хийж гүйцэтгэж байна. Хөдөөгийн одоо 5 багт бэлчээрийн усан хангамжийг сайжруулах үүднээс 10 гүн өрмийн хотгийг гаргуулах тендерийн ажлыг зарлуулад байна. За соёлын төвийн энэ зүүн талын талбайг одоо бид нэр дуусгаж ашиглалтанд оруулах ийм одоо төлөв хөтөлбөртөд дуусгацсан. Энийг одоо мөн тендерэн зарлагдаад гэрээнд байгуулагдаад энэ одоо сард дуусгах юм одоо төлөвлөгөө чиглэлтэй ажиллаж байна. За сумын төвийн одоо энэ бетон зам, явган замаа тавьсан хэсгүүд дээрээ бид нэр гэрэлтүүлгийн ажлуудыг хийж дуусгасан одоо ийм амжилттай байж байна. Орон нутагт хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын олон сайхан ажил өрнөхийн хажуугаар орон нутгийн хөгжлийн сангаас 80 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар тоосгоны үйлдвэр байгуулагдаж, сумын хэрэгцээнээс гадна зэрэгэлдэх сумдын тоосгоны хэрэгцээг хангаж байна. Тэгээд сумдаа нэг сум орны тогтолт энэ нэмэр болох гэж энэ үйлдвэрийг анх бид оруулж ирсэн. Ингэснээр яахан гэхээр манайханд нэг хоногт нэг 25 мянган ширхэг тоосго үйлдвэрлэсэн нөхцөлдөө 25 мянган ширхэг машин замын авто замын гавтан гэвэл нэг 10 мянган ширхгийг өдөрт хийчих бүтэн чадaltaй. Явган хүний зам гавтан гэвэл нэг 15 мянган ширхгийг өдөрт хийх. Болоок бол нэг мөн 10 мянган ширхэг болоок өдөртөө хий.
Харин замын гашлага боржомын хувьд бол өдөрт 100 ширхэг боржом 90 см-ийн урттай 100 ширхэг боржом их ийм л өдөн чадaltaй үйлдвэр. Ер нь үйлдвэрийн хувьд бол нэг яах нэг үндсэндээ 40-од нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэр чад ийм үйлдвэр яг өөрийнхөө санхүү их усэр хөрөнгө мөнгөнийхээ хүүсвэрт болоод байд яаж ийм гэхээр эхний ээлжинд нэг 5-6 нэр төрлийн хийхээр хэв завгаараа аваад ингэж ажиллаж байгаамаа. Ер нь энэ үйлдвэр ингэснээрээ бол энэ сумын төвийн тогтолт аж ахуйн нэгжийн одоо тогтолт явган зам тавих цаадл гадуугчлалтай замын гашлага энтрийг бол одоо гадаад улс дорнот Сүхбаатараас одоо тээвэрлэхээс эндээ үйлдвэрлээд одоо хямдхан өртөг өхөө юмар сум орноо тогтоолох цаашлаад ирвэл ойрхон сумдын хэрэгцээг хангах бүрэн боломжтой бүтэн чадлын хувьд. Тэгвэл энэ барилга байгууламжийн өртгийнхээ хувьд бол нэг 320 сая төгрөгөөр одоо ид бүрэн үйлдвэр нь бос дуусах юм тооцоотой. Одоо энэ үндсэндээ 320 сая төгрөг зарцуулж чадах гэсэн юм. Эрдэнэцагаан сумын засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгагдсанаар өрхийн орлогыг дэмжиж үйлдвэрлэлийг бий болгохоор жил бүр алтан намар үзэсгэлэн худалдаа, цагаан сарын үеэр цагаан сар үзэсгэлэн худалдааг зохион байгуулж, өрх бүрээс үйлдвэрлэгч, баг бүрээс брэнд гэсэн зорилго тавин үзэсгэлэн худалдааг нэгдсэн журмаар зохион байгуулж ажилласаар байна. Манай сум бол үзэмчин хуучид галах дөрвөд олон ястан амьдардаг мада зохион бүтээгдэхүүнийг ашиглахлаараа нэрд гарсан ийм сум байгаамаа. Ингээ энэ алтан намар бүтээгдэхүүний үрсэн худалдаа бол сүүлийн 3 жилд тогтмол гарч байна. Энэ үрсэн худалдааг залуучуудын, эмэгтэйчүүдийн, ахмадын гэж төрөлжүүлж гаргадаг. Нэгдсэн журмаар бас өдөрлөг нэгдсэн журмаар хийж байна. Өнөөдөр нэгдсэн журмаар энэ бүтээгдэхүүний өвчин худалдааг явуулж төр төмний холбоог эхжүүлэх, ард түмний аж амьдралын хэмжээг дээшлүүлэх, төвийн хөдөлмөрчдөд сүү цагаат бүтээгдэхүүнээр хөнгөн үн багтай хямдхан одоо бүтээгдэхүүнээр хангаж бяд үгний төвийнхээ ард түмнийг баярлуулж байна. За ингээд миний хувьд энэ Эрдэнэцагаан суманд 38 жил төрийн алуу гассан төрийн мэрэгсэн алуу хаагч хүн байлаа. Сүүлийн 16 жил дэвтүүд хараад ахмадын хорон даргаыг хийж байна. 2018 дугаар оны алтан намар үзэсгэлэн худалдаа 2018 оны 9 дугаар сарын 20-ны өдөр зохион байгуулагдаж, тус үзэсгэлэнд 8 багийн 40 гаруй иргэний 60 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн худалдаалагдсан. Энэхүү худалдаанд 8 багийн төлөөлөгчид малын гаралтай, сүү цагаан эдээ, мөн гар урлын бүтээгдэхүүнээр оролцсон юм аа. Бид нар одоо яг нөгөө бие биелэлтгүүнээрээ нийлээд малынхаа цэвэр бүтээгдэхүүнээр өөрөөсөө нийлэлдэж гаргадаг. Тэгээд нөгөө дотроосоо санаагаа гаргаад ямар бүтээгдэхүүнээр яаж нэрлэх вэ нэтэр нэр хаягаа бол өөрөөсөө өгдөг. Тэгээд өөрөөсөө нөгөө яг цэвэр одоо энэ ямар нэгэн химийн бодис ороогүй тийм юмар бид нар дийлж ухаанд оролцдог. Манайх одоо сүүлийн 8 жил энэ орон нутгатаа хүнсний ногоо чацарган тарвас тарьж байна. Тэгээд хүлэмжээр бол брокколи, чинжүү, өвөрцөй, помидор тариалдаг. Бус ил талбайгаар бол энэ бусад ногоонууд тарьсан. Энэ жил Ховд аймагт явж туршлага судалж ирээд тарвас тариалсан хамгийн том тарвас нь 10 ил, 9 ил, 8 ил, тэгээд 7 ил, 6 ил гээд хамгийн бага нь 3 илтэй ургасан. Энэ жил одоо тарвас тариалснараа энэ жилийн гол онцлог байгаа манайх. Энэ орон нутгийг бол ер нь хаврын тариалт хүртэл бүх ногоогоор хангадаг. Орон нутгаас гээд өнгөрсөн 17 онд манайх орон нутгийн хөрөнгө оруулалтаа өөрөөсөө 4.5 сая төгрөгийн төлбөртэй гүний худаг гаргуулсан. Тэр маань манайд бол гол ажлын үзүүлэлт болж байгаа гэж үзэж байгаа. Өнөөдөр энд бүтээгдэхүүндээ та бүхэн танилцуулъя гэж бодож байна. За манай багийн иргэн болд хоёрын суран эдлэл энэ нийт 6 төрлийн суран эдлэлсэн байгаа. Энд болд хоёрынхан өрхөн маань бол үндсэндээ одоо түүхийн эдийн чиглэлээр ингэж
бүтээгдэхүүн хийж байгаа. Мөн багийн иргэн мөнгөтэйг энэ одоо түүхэд одоо дээс томж хийсэн ийм бүтээгдэхүүн байна. Хөдөө аж ахуйн төвлөрөө. Дараагийн энэ төрлөн маань бол манай Эрдэнэцагаан суманд Томоко гэрэл зургийн студид баг дээр манай багийн иргэн ажиллаж байгаа. Ер нь сумын одоо нэлээдгүй энэ гэрэл зургийн болон зураг дизайны асуудыг хариуцдаг. Тэдний бүтээгдэхүүн одоо энд хүрэлцэн байсан байна. За манай хол Эрдэнэцагаан сумын 8 дугаар огийн нутаг дэвсгэрт за энэ баян нөхдийн гол гээд аж ахуйн нэгж ажилладаг. За аж ахуйн нэгжид маань манай Амартай өгтөд Эрдэнэ чулуун гээд нутгийн маань сайхан залуу. Манай нутаг бол хатуулаг ихтэй ус нь уухад хүндрэлтэй байдаг. За тэгээ энэ сайхан цэвэр усны үйлдвэрлэлийг эхлээд сая 5 сард эхлээд ажиллаулж байгаа. За манай ард түмэн бол урд энэ зүү зүүн хошуунаас буюу эсвэл Сүхбаатар аймгаас энэ цэвэр усыг зөөдөг байсан. Одоо тэгвэл ингээд нутагтаа энэ сайхан цэвэр усны үйлдвэрлэл ажиллаулж эхэлсэн учраас одоо энийгээ ингээд ундныхаа усыг ард түмэн хэрэгжилж байгаад бол бид нар туйлын их баяртай байгаа. Үзэгсэлэн худалдааны үйл ажиллагааг засаг даргын тамгын газраас ажлын хэсэг гарч багийн дүн болон үйлдвэрлэл эрхлэгчийн нэр төрлөөр шалгаруулсан нь Сүү цагаан эдээгээр 1-р байранд 4-р багийн малчин Сансармаа, 2-р байранд 7-р багийн малчин Туяа цэцэг. Хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн суран эдэл төрөлд 1-р байранд 7-р багийн малчин Болор Туяа, 2-р багийн малчин Болд Баяр. Газар тариалангийн төрөлд 1-р байрт 5-р багийн тариаланч Эрдэнэбэлэг, 2-р байрт 6-р багийн тариаланч Ойдов нар тус шалгарсан бол багийн дүнгээр 1-р байранд инх цэцэг даргатай 7-р багийн хамт олон шалгарч 2-р байранд наран цогт даргатай 3-р баг, 3-р байранд амар сайхан даргатай 2-р баг тус шалгарсан байна. Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын ерөнхий боловсролын дунд сургууль нь 1925 оны 5 дугаар сарын 14-ний Улзий сайн өдөр нэгэн зэрэг нэгэн довон дээр Зотол хаан уулын хошууны ба Югзүр хотогтын шавийн танхим гэж нэрлэгдсэн 2 бага сургууль өрхөөн татаж үүдээ нээж эхэлсэн түүхтэй юм. Тус сургууль 38 жилийнхэн ой дээр 8 жилийн 66 жилийнхэн ойн дээр бүрэн дунд боловсрол олгож эхэлсэн байна. Тун удалгүй 3 жил болоод эргээд суур боловсролын сургууль болсон ч 2006 оноос 2007 оны хичээлийн жилээс дахин бүрэн дунд сургууль болон өргөжиж өнөөдөр 1269 хүүхэд 5 удирдах ажилтан 54 багш 30 ажилтнтай Сүхбаатар аймгийн боловсролын салбарын 2 дахь том байгууллага болон хөгжөөд байна. Энэ жил одоо бид нар сургалцагч бүрийн сурлагын чанарт ахиж гаргах гэсэн зорилтыг төвшүүлэн ажиллаж байна. За мөн одоо багш ажилчдынхаа нийгмийн асуудал, сурагчдынхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор томоохон хөрөнгө оруулалтуудыг бас хийж байгаа. Мөн орон нутгаас 100 сая төгрөгийн төсвийг богино хугацаанд шийдвэрлэж, ерөнхий боловсролын сургуулийн дээврийн их засварын ажлыг хийж гүйцэтгэн сурч боловсрох орчныг сайжрууллаа. Эрдэнэцагаан сумын хүүхдийн цэцэрлэг нь 1963 онд нэг бүлэг 2 багштайгаар анх байгуулагдаж байсан. 2002 онд Японы өвсний үндэс төслөөр сүрлэн цэцэрлэг баригдаж, үйл ажиллагаагаа сэргээн 2008 онд хуучин ахуйн үйлчилгээний 2 давхар байшинг сэргээн засварлаж, 4 бүлэг 100 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай болсон юм. 2018-аас 2019 оны хичээлийн жил сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээг чанартай хүртээмжтэй тэгш хүргэх гэсэн зорилгыг дэвшүүлэн 29 ажилтнтай ээлжийн үндсэн 6 бүлэгт 220 хүүхэдтэй ажилладаг. Харин 2 дугаар цэцэрлэгийн хувьд 1986 оны 4-р сарын 14-нд Ясэл цэцэрлэгийн комбинат нэртэйгээр хүүхдийн төлөө фондын хөрөнгөөр баригдаж, тухайн үедээ 90 хүүхэд хүлээн авах чадaltaй байсан бол 2008 онд уг барилгат их засвар хийгдэж, сумын 2 дугаар цэцэрлэг нэртэйгээр үйл ажиллагаагаа сэргээн одоо хүртэл тасралтгүй хэвэн ажиллаж байгаа юм.
Яг одоо энэ хичээлийн жилд бид бүхэн 225 хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд хангуулахаар бүртгэж аваад ажиллаж байна. 19 оны хичээлийн жилд бол бид нар ээлтэй бодлого, эрчтэй зүтгэл, эрсдэлгүй орц зохиц арга хэмжээг хэрэгжүүлэн багшийн хөгжлийг дэмжин сайн сургалтыг хүүхэд бүрт олгоно гэсэн зорилгыг дэвшүүлэн ажиллаж байна. Одоогоор 5 бүлэгтэй болж өөрийн тойрог болох 1-р, 5-р, 7-р багийн 150 гаруй ердийн цэцэрлэгийн бүлэгт 75 хүүхдийг хувилбарт сургалтаар хамруулан 22 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа юм аа. Эрдэнэсагаан сумын эрүүл мэндийн төв нь 1937 онд Зотол урт зэрэг сумын төвийн хүний бага эмчийн салбар нэртэйгээр байгуулагдаж, одоогийн байдлаар их эмч 5, багийн бага эмч 3, их баригч бага эмч 2, лаборант 1, статистикч 1, нярв 1 гэсэн нийт 26 хүний бүрэлдэхүүнтэйгээр эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлж байна. Эрдэнэсагаан сумын соёлын төв нь олон жилийн туршид иргэдийн хөгжилд хувь нэмж урлаг соёлын үйл ажиллагааг явуулж ирсэн бөгөөд 2012 онд шинэ соёлын төвөн хүлээн авсан. Одоогоор 200-аас 250 хүн зориулагдсан томоохон танхимтай, бүжиг, хөгжим, шуум, техникийн өрөө, хувцасны өрөө гэх мэт урлаг соёлын стандарт зохицол бүхий соёлын төвтэй болоод байна. Энэ нутагта өвзөр худагтаар агуулсан сургууль, төрийн бус байгууллагуудын нэг өвзрийн мэрэгэн, үндэсний сурын холбоо, өвзрийн бүлэг, морин спорт уяачдын холбоо юм. Монголын морин спорт уяачдын холбоо 1995 онд анх байгуулагдаж, үүнээс салбарлан аймаг сумдын уяачдын холбоо байгуулагдсан ийм учиртай. За манай сумын хувьд 2001 оны 6 сарын 20-ны өдөр Эрдэнэсагаан сумын 8 багаас 5 уяач нар оролцсон 40 түүний бүрэлдэхүүнтэй сум орны удирдлагууд оролцоод ингээ уяачтай холбоог анх байгуулагдсан ийм учиртай юм. Тэгээд энэ 40 гаруй уяачтаас анх холбооны тэргүүлэгчдэр 13 хүнийг сонгож холбооны тэргүүнээр миний биеийг сонгосон. Ингээд 2014 он хүртэл 14 жил уяачтай холбоог удирдан зохион байгуулж ажиллаад энэ хугацаанд бас холбооны албан байгууллагын байгууллагт байх ёстой одоо ажлуудыг бас хийж гүйцэтгэж аймагт нэг удаа шалгарч улсад одоо 11 онд улсын тэргүүний уяачтай холбоогоор шалгар болоод 14 онд манай жил болгон одоо холбооныхаа ажлыг тайлагна уяач нартай тайлагнаж ажил төрлөө ярьдаг үнэлэлт төмөлтөд авдаг ингэж явж ирсэн. Тэгээ 14 онд одоо бас зохион байгуулалтын асуудал хэлэлцэж шинээр манай залуучууд нэр дэвшиж гарч ирэхээр нь залуучуудаа дэмжиж ингээ уяачдын холбоог 14 оноос манай шинэ бүрэлдэхүүн залуучууд зохион байгуулад үргэлжлүүлэн уяачтайгаа холбоог бас сайхан авч яваад бид бас баярлж явдаг. Морь оюун гэдэг бол манай үндэсний спортын 93 наадмын нэг төрөл. Тэгээ энэ утгаараа ч одоо морины асуудал манай Эрдэнэсагаан суманд бол нэлээд төлхөө хөгжүүлж байгаа. Манай төрийн хамгаалалтын 13 гутгтын нэг Ягзэр гутгтын өлгийн нутгийн үр сад бид нар Ягзэр гутгт маань бас эртээр үеэс бас адуун сүргийг нэлээд үржүүлж хөгжүүлж байсан. Эрдэнэсагаан суманд одоо Ягзэр адууг бий болгож байсан ийм аяатай хүн. Өөр энэ удмыг одоо бид залгуулan ажиллаж явж байгаа ийм учиртай. Сүүлийн үед манай өвдрөөлөг морис туйстай холбооны морь уяах уяачдын ур чадвар өндөр болж байгаа. Яагаад гэвэл энэ жил алтууны бүс алтууны 100 жилийн хойд хязаалмар манай нутгийн Улаанбаатар гэдэг уяач эзэн Эрдэнэ ноёр гэж хоёр сахан залуу маань хязаалмар төрүүлсэн. Мөн манай Баатар сүх гэдэг бас залуу уяач маань Хэнтэй аймгийн бусад хязаалмар дөрөөр оруулж ирсэн. За ингээд урдаад байвал бас аймаг энэ жил бас Баатар сүх маань аймагт их насны амуу үзүүлсэн. Ер нь аймаг сум бусад одоо манай сумын мод ариг дөрвөлийн энэ жил илүү олон аригдах болсон. Энэ бол би одоо уяачдын маань ур чадвар итг зүтгэл өндөр байна гэж бодож байгаа. За Эрдэнэсагаан суманд үндэсний сурын спортыг хөгжүүлэх, бий болгох энэ үйл ажиллагааны үндэс суурийг тавьж өгсөн хүн бол
манай Эрдэнэсааgaan сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга байсан Томсрынгийн бүрэн дэгш гэдэг хүн анх одоо үнд суурийг тавьж 3 ном сум биднэрт худалдан авч өгч байсан. 2017 онд манай Югөдрийн мэрэгэн үндэсний сурын холбоо Монгол улсын шилдэг холбоогоор шалгарсан ийм амжилттай байгаа. За 2018 онд мөн одоо энэ амжилтаа давтахын төлөө баталгаажуулахын төлөө бид одоо зориг шулуудан ажиллаж байна. За манай сурын холбоо байгуулагдсан цагаас хойш одоо 6 жил болж байна. Тэгээд энэ 6 жилийн хугацаанд манай холбооноос аймгийн мэрэгэн 1, аймгийн гоц харваач 1, сумын мэрэгэн 3, сумын гоц харваач 2 төрөн гарсан ийм амжилттай байгаа. Ингээд манай сурын холбоо бол нийт одоо 28 гишүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. За энэ жилээс одоо хүүхдийн сурын харвааг шинээр одоо эхлүүлж байгаа. За мөн одоо сурын холбооныхаа үйл ажиллагааг өргөжүүлж, мөн харилцаа холбоогоо өргөжүүлж, улаастай гишүүний сурын нийгэмлэгийнхэнтэй хамтын ажиллагааны гэрээ байгуулан хамтран ажиллаж байна. Мөн одоо Эрдэнэсааgaan сум улаастай гишүүнд ээлжлэн одоо хамтарч бас сурын тэмцээнийг зохион байгуулж удаа одоо амжилттай оролцсон ийм амжилттай байна. За 2018 онд бол улсын авраг шалгаруулах тэмцээн Хэнтийн аймагт болсон. Энэ тэмцээнд манай холбооны тамирчид оролцож, за үүнээс улсын 3 дугаар зэрэгтэй тамирчин нэг төр аймгийн авраг шалгаруулах тэмцээнийг сумдаа зохион байгуулсан анх удаа. За энэ тэмцээнд бол манай тамирчид амжилттай оролцож, эрэгтэй эмэгтэй 1-р байр, за эрэгтэй 4-5 дугаар байр, эмэгтэй 2 дугаар байр энэ шагналыг авсан ийм амжилттай байгаа. Ер нь бол манай тамирчдын хувьд одоо цаашдаа улсын зэрэг цол авах, улсын одоо зэрэг авах, мөн улсын цол авах юм алхам бол одоо манай тамирчдад их ойрхон байгаа. Зүгбаатар аймагт үйл ажиллагаа явуулдаг Эрдэнэцаgaan компани. Зүгбаатар сумаас нүүрсний тээвэр хийдэг дөхмийн уурхайн хүндэт Азийн олон тооны машинууд тус сумын нутгаар дайран өнгөрч иргэдийн амьдрал ахуй, малын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж, олон салаа зам гаргаж хөрсийг талхалж, бэлчээр сүйтгэж байгаад нутгийн ард иргэд сэтгэл зовниж байгаа талаар ярьлаа. За манайд бол нүүрсний 3 уурхай үйл ажиллагаа явуулдаг. Тээвэрт хийдэг, бичгтийн бомб руу экспортоор гаргадаг. Тэр нь бол бичгтийн бомб хүртлээ уурхаагаас 80 км. Тэгээд замаар маршрутыг батлуулчихсан, зам тээврийн яамнаас баталчихсан тийм маршрутаар явдаг юм аа. Энэ дээр бол одоо тэгээд одоо тээвэртийн компаниуд нь туслан гүйцэж тээвэрт авсан компаниудын жолооч нар болохоор одоо зарим үед бол одоо яг нэг маршрутынхаа замаар явахгүй, сайжруулсан шорон зам нь стандартын шаардлага хангахгүй тооцоолгоотой юу болсноос одоо тэгээд үүдээд тэрнийхээ хажуугаар одоо малчтын хажуугаар ингэж тээвэрт хийж явж одоо сүүлийн үед ийм л юмуд их тулгарч байна да. Дээрээс нь хэлэхэд манай суманд үйл ажиллагаа явуулдаггүй нэ манай сумын нутаг дэвсгэртэйгүүр дамжин өнгөрдөг одоо Сүхбаатар аймгийн баруун талд байдаг захиурт эмэл захиурт гэх тэрний тээвэрлтийн хөдрийн шорооны машин их явж байна. Дээрээс нь Сүхбаатар суманд үйл ажиллагаа явуулж байдаг нүүрсний дөхмийн уурхай гэдэг юунаас одоо манай сумын нутаг дэвгүүр энэ хоёрын машинууд бол одоо сүүлийн энэ жилүүд одоо их явж манай сумын одоо аймаг орох зам тэр одоо маш ихээр хөрсний эвдрэлд орсон байна. Жижиг зэрэг энэ явхад бол маш хөнгөлөлтөй болсон байна. Эднэр бол одоо тэгээд ер нь энийг зогсооё энэ тэргээд сум орон нутгатаа бол одоо цагдаатайгаа бид ингээ байгаль орчны хүмүүс хамтраад ажиллангууд дээрээс авч явуулсан маршрутаар ингээд явж байгаа бид нар. Зам тээврийн яамнаас яасан тээвэрлтийн маршрутынхаа замаар эдгээр тээвэрлтээ хийж гинэ гэдэг хариулт өгдөг. Тэгтээ сайжруулсан шорон замаа тавиад тэр тээвэрлтээ хийгдэг л цаанаасаа бол угаасаа хуулийн дээр байгаа ш засгийн газрын тогтоол дээр яж байдаг. Тэгээд одоо энэ тээвэрт хийж одоо замаа засна өргөн мөнгөгүй гэсэн дотоодын компаниуд бол ийм л их тулгарл үүсэж байна. Одоо тэгээд энэ компаниудын тээзүг баталж өгөхдөө анх одоо энэ ашиглалт өгөөд ашиглалтын уурхай өгөхдөө тээзүгийн баталтыг одоо энэ ашигт матуудын ерөнхий газар зам тээвэр уул уурхай яам энтрээс батлуулаад ирдэг тээзэн дээр хамгийн эхлээд замаа тавьсны дараа одоо ашиглалтаа явуулдаг л имийг л ярмаар байгаа. Малчтын өвлж аварж агаар олон уурхайн зам явдаг. Тэгээд 2017 оны 10 сард 1-р багийн иргэдийн хурлын нийтийн хурлаас ажлын гис гарч энэ зам завсрыг замыг зохицуулах, замын тээвэрлтийг маршрутын дагуу явуулах
уул уурхайн сайжруулсан зам тавих ийм төслүүдийг үүрэг өгөхий ажлын хэсэг гарч ажилласан. Тэгээд энэ дагуу олон уул уурхайтай уулзаж олон газар өргөдөл гомдол гаргасан. Тэр дагуу мэргэжлийн ялалтын ерхий газраас шалгалт ирсэн. Аймгийн мэргэжлийн ялалтаа шалгалт ирсэн. Шалгалтууд ирээ явдаг. Акта тавьдаг. Маргааш нэргээд яг хуучин хэвийн машин тээврийнх нь үйлчлэг нь явж лээдэг. Тоос нь явж лээдэг. Одоо Захүртийн уурхай гэхэд Сүхбаатар аймгийн баруун талаас нааширдаг. Сүхбаатар аймгийн Эрдэнэсаgaan сумын 6 дугаар баг 1-р нуур багийн нутаг дэвсрийг дамжиж өгөрч бичгтийн бомт төрдөг. Тэгээд энэ завсар болонгууд баруун хойноос орж ирдэг. Өдөрт 10 гаруй тэрэг явдаг. Тэгээд энэ Эрдэнэсаgaan сумын төвд байгаа 4,000 иргэний Монгол Улсын үндсэн хуулинд заасан амьд явах эрх байгаль орчноо эрүүл мэнд хамгаалах эрхийг ингэж зөрчиж асрыг тоос хоригдлуулж тоосыг бий болгож замыг эрлж ингэж явж байгаа ийм асуудал бол зөндөө гарч байгаа. Хэд хэдэн нүүрснээ уурхай байдаг суманда мөн өшөө 8-гийн хойноос одоо тэр баяжмал тээж байгаа бас нэг уурхай байдаг аймгийн мараа урдаас явдаг. Энд дээр бол одоо стандартын бус зам дэд үсгийн асуудлыг хийдэг байж одоо олооролт хийснээс болж стандартын бус замаар тээвэр хийснээс маш их тоосчлт үүсэж байна. Хүн даацсан машинууд зүгээр хээрийн замуудыг маш ихээр эвдэж байна. Тэгээд тэр эвдэрсэн замаараа одоо янз бүрийн өшөө шинээр зам гаргаж одоо ингэж олон салаа зам гаргаж ингэж освол бэлчээрийн маш ихээр засгалж байгаа маа. Энэний баримт нэг бол өнгөрсөн хавар гэхэд 1-р бригадын гисэг иргэдийн ноолоор одоо тоосчлттай байна гэж улсын сумын авчгаа дундчаас доогоор үнээр одоо ингэж амьдралд нэг охирлож байгаа. Энэ уул уурхай компаниуд ер нь одоо тэр уул уурхай хариуцлагатай уул уурхай гэдэг үйл ажиллагаагаа бол бүрэн хайсан. Зөвхөн тэр нэг тээвэрлэлтэй хийгээд ашиглал олж явал болоо. Тийм л зарчмаар явснаас болж одоо ингэж замын асуудлаас ийм охирол үүсэж байгаа маа. Мөн одоо нэг сайжруулсан зарим нэг компаниуд нь сайжруулсан зам тавьсан нэртэй боловч тэрний арчил тордолж байдаг. Услага байдгүй. Ердөөд одоо жоохон нар гараад талах үед улаан тоосно. Зэзэрч гэсэн улаан тоос, хаврын улаан шорон шорох жорж байгаа юм шиг. Ийм маягаар үйл ажиллагаа болж энэ одоо ялангуяа энэ малчтын ажил амьдралд маш их хүн дарамтж оруулж байгаа. Эрүүл мэндэд малын эрүүл мэндэд одоо малын уушиг нь тоосчод уушигнээ өвчнгөөр өгч байна. Ноос ноолоор нь одоо тоосцайгээ тэр мэтлэнгээр одоо үн бууж байна. За энэ уурхайнуудын одоо ажлын байдал бол зарим нь одоо сүүлийн 2 жил ажиллан зогссон. Зарим нь одоо хагас дуу ажиллагаа нь явагдаж байгаа. Жигд биш ийм одоо үйл ажиллагаатай явагдаж байна. Энэ жигд биш одоо байгаа байдал нь бол хөрөнгө оруулагч талтайгаа одоо санал зөрөлдөж хууль шүүхийн байгууллагаар явах байдлаар одоо ажиллан зогсож байна. Үүнийг бид нэр одоо шийдэхийн тулд бол одоо хатууд зам тавиулах гол зорилготой боловч одоо энэнийг тавих их усүр хөрөнгөний одоо өгтөн чадал байхгүй гэдгээр одоо хойшоо тавигдаж ингэж одоо тооцолт хөрсний хэвлэлийг маш ихээр одоо гаргаж байна. Энийг бид нар эхний ээлжинд одоо хайрын гучлалтай замын чигсэн тавиулъя гэсэн ийм бодлого зорилготойгоор одоо компаниудыг шахаж шаардаад ажлуудыг хийлгэж байгаа. За дээрээс нь одоо манай сумаар дамжин өнгөрч байгаа Сүхбаатар аймгийн Захүртийн одоо хөдрийн машины тээвэр байна. Сүхбаатар сумын Дөхмийн уурхай нүүрсний тээвэр байна. За Дорнот аймгийн Матад сумын одоо хөөтгийн одоо нүүрсний тээврийн асуудал байна. За Дайчин Тамсаг гэдэг одоо Дорнотын Матад сумын одоо газрын тосны тээврийн одоо манай суманд 90 км явдаг. Эдгээр ингээд одоо замын одоо эвдрэл, хөрсний эвдрэл, замын тоосчд бол одоо маш их гарч байгаа. Энийг одоо бид нар бас хологдох газар нь уламжилж шийдвэрлэхийн төлөө бас одоо ажиллаж байна. Нэлээд одоо хойрог удаашралтай байгаа гэдгийг бас одоо та бүхэндээ хэлье. Энэ одоо замын асуудлыг бид нар засуулах бүр цаашлах юм бол бетон зам тавиулах, хар зам тавиулах ийм бодол зорилго байвч
өнөөдрийг хүртэл бол одоо тавиагүй ингээд жил шахам одоо тээврийн ажиллагаа явагдсаар байж байна. Эхний ээлжинд энэ компаниудын одоо шийдвэрлснээр бол одоо хайрган хүчлэлтэй зам тавих ийм одоо шийдтэй. Тэгээд хайрган хүчлэлтэй замаа бол одоо эхлээд одоо аймагаас наашаага эхлээд ингээд явж байгаамаа. Энэ тооцолтыг одоо бид нар дарахын тулд хологдох газар яамдуудад бүгдэнд нандсан. Энэ асуудлыг одоо түргэн шуурхай шийдэж ард түмний одоо энэ бухимдал гомдлыг одоо тайлах хэрэгтэй байна гэдгийг л одоо хүсч ажиллаж байна. Өг зөр худагдан төр шашинтны зүтгэлтэн сайд байснаас гадна байгаль хамгаалах экологч хүн байсан юм. Чоноголдоо цагаан тарав, халиун бугоо, шилүүс, боргроос зэргийг өсгөн үржүүлэн халуун орон дургадаг гандгар мод, сакура зэргийг тарж ургуулсан. Өнөөдөр хүртэл нутгийн зон олны бахархал болон өсөн үрдсээр байна. Манай сум бол 2011-12 онд 20-20 толгой тарва. Одоо 20-ыг нь манай энэ Нийтөрийн нутаг Чандман ууланд тавьсан, 20-ыг нь энэ Төрдөрийн нутаг Хороо ууландаа тавьсан юм аа. Энд нь манай сум бол 2000 оны ихээс тарвахгүй болоод эхэлсэн. Тэгээ шинээр нутагшуулъя гэдэг сумар нутгийн удирдлагуудын зүгээс санаачлаг гаргаад одоогийн байдлаар манай Хороо уулны тарв бол газар нутгаад хэлээд нэлээд сайхан өсөлттэй явж байна. Чандман уулынх бол газар нутгаас солиод одоогийн байдлаар бас тарв бол тодорхой хэмжээний тоогоор байна. Халуун бугын хувьд бол манайх 12 онд цус сэлүүнгээд Төв аймгийн сангийн аж ахуйгаас 3 буг, бугын сангийн аж ахуйгаас 3 буг ирж тавьж байсан. Нийтдээ бол 2011 оны улсын хэмжээнд улсаас энэ яамдаас байгаль орчин ногоон хөгжлийн яамнаас тооллого хийгдвэл цэгэн тооллого хийгдвэл 300 гаруй буг бол танаас өмнө байна гэдэг мэдээлэл өгч ирсэн бол одоогийн байдлаар бол газар нутгаад хэлээд одоо баруун зүүн араад лахжуун тэгээ зүүн тишээгээ энэ 75 модгоо тэргээд бүр газар нутгаад хэлээд одоогийн байдлаар гачил өсчгөөд байна. Одоо яг тэд гэж үл хэлэхгүй. Хуучин 2010 оноос эхлээд явдаг байсан үеэсээ бодвол одоо 8 жилийн дараа гэж бодоход одоо 40-50-аараа өчнөөс өөрөөрөө тэгээд өсөлт нь сайн явж байна. Боргороос бас манаас өмнө хэмжээгээр байдаг.